Францын аварга дээр ер нь бол нэг баг дэмжээд байхгүй гэхдээ Монголыг л ер нь бол харах гэж ирсэн юу 18-ыг бол яг хэр тоглолтыг ямар шигшээ гэдэг нь юу 18 гэдэг харна тэгэл харах гэж ирсэн дээ. За одоо чи Сэмэн но намайг би үлдээ гэдэг. Би юу 18 дээр Монголыг дэмжих гэж ирсэн. Тэгээд ер нь бол Монголыг үзэж тэгээд сайн бэлтгэл хийх гээд сайн хаалгамаалсан байна. Наа хулан гэдэг би энэ тэмцээнийг их удаан хүлээж одоо ингээд үзчихин. Аа амдаар үзэхэд бол үнэхээр гоё зурагтаар үзгээс энэ газар баригдсанаас хойш бол би энд бол бангэрч тоглолт үздэг. Тэгээд та бүхэн ирж үзээрэй. Одоо Узбекистан 5 тэгээр ялж гин. За баярлаа.